цэцэгт өтгөн он цорхон нэгэн тусхныхан тарэ тэрж жилбүр ариун баян ургас хурааж жаргалтай сайхан амьдарцгаадаг байжээ. Гэтэл нэгэн бар газар хагалдаг шар дэрч байтугай хүнд хүртэл халддаг болж гинэ. Ийм азгүй явдал тохиолдсон тэр хавийнхан барыг алах санаатай ой модыг хийсэн нэгдсэн боловч олсонгүй. Ингээд энэ үржил шимтээ газартаа тариагаан тарж ядахыг болжээ. Тариа тарих гэж байж догшин араатан тасчулсан дорвол өлбөрж өгсөн дээр гэж ярьцгаадаг болжээ. Гэтэл энэ тусганыхан дотор нэг зөрөгтэй тариачин байдаг байжээ. Тэр нэг өдөр ойр хавийнхандаа би тэр бараач нэг намхтоход өгнөө гайгүй гэж гинэ. Ингээд тэр тариачин хоёр шараан хөллөөд муураа дагуулад тариалангийн талбай руу явжээ. Тэрнийг харсан айл хөршийнхэн нь энэ лав газуурсан байхаа. Үгүй бол амьд явхаас үед ч үтсэн нөхөр юм болов. Хөөхий зайлвал бэлэвсэрч үлдэх эхнэр хүүхэд нь л хэцүү байна да. Гэж ярьцгааж байжээ. Тэрээр тариалангийнхаа талбайд очиод газар хагалахын урд шараа төр амраахаар хөллөгнөөс нь суллан тавьжээ. Энэ үед махчин бар ой дотроос гитэн ойртож очтол нэг шар барын өндрийг аваад эргэн цугттлаа. Барч ухсхийн гарч ирснээ муурыг хараад зоо туслаа. Тэгээд муурнаас "Чээ чин хэнгэгчв?" гэхэд муур "Чиний их чи хүү шүү дээ" гэлээ. Бар нэлээд хар зогсноо. "Нээрнч миний тэр садан байхаа. Наад нүдх чих сахал сүүлчин даанч адилхан байсан юм" гэхэд "Тэгэлгүй яах вэ? Та чинь миний авах шүү дээ" гэлээ. Бар муурыг харан "Чи тэгээд ягаад энэ жижигхэн байдаг үлээх оо" гэлээ. "Одоо яа гэхвдээ? Би энэ хүний гарт ороод ийм болчихлоо. Цаад хүн чинь хэрвээ чамайг барьж авбал чи бас л ийм жижигхэн болчихно доо" гэлээ. "Яа нэг нэ? Энэ чинь тийм хүчтэй юм гэж юу? Би ерөөсөн айхгүй байна. Одоохон очиод шартай нь хоёулангийн бариад идчихье" гэхэд муур "За яах вэ? Тэг гэжээ. Бар тариачин ирлүү өсрөн очиж "Эй, тариачин гой. Чи миний ачтүг ямар болгоод байна? Энэний чинь хариуд би чамайг одоохон тасчин идэн дээ" гэлээ. Нөгөө ир "Хүч ирэхийг бар минь чи үнэхээр их уусч байх шиг байна. Намайг өршөө. Би чамд насан туршид чинь хүрэлцэх хоол олж өгье" гэхэд бар их л гайхажээ. Тэгээд "Чи яаж тийм их хоол олж өгөх юм? Би хоёр шартай. Нэг нь чиний бараанаар зүхтаад явчихсан. Би одоохон гүйж очиод тэрнийг аваад ирье. Баргай, та энэ шарыг барьж бай. Тэгээд биднийг бүгдийг нийт" гэхэд бар "Би энэ шарыг чинь яаж барьж байх вэ?" гэж асуулаа. Тариачин ир "Би танд энэ бойлгоны нэг талыг хүзүүнд чинь хийж өгье. Тэгээд энэ шар тантай хүзүүгээрээ холбоотой болохоор явж чадахгүй болно шүү дээ" гэлээ. Бар баахан тэнэгэлцснэ. "За яах вэ? Тэгье" гээд хүзүүгээ сунган бойлгонд орууллаа. Тэрээр барын хүзүүг бойлгонд оруулаад хүзүүг нь мултарч гарахгүй утал бойлгоо чангалаад ташууран авч "За, газар хагдаад байгаарай. Урдан яваарай" гэж зоонорон дундуур нь ороолгов. Бар сугарч гарах гэж хичнээн оролдсон боловч даанч чадсангүй. Тариачин улам шахуурцаа. "Урдан яваарай" гэсээр л байлаа.
Айж сандарсан шарч тариалангийн талбай дундуур газар хагалан хурдан алхлахад аргагүй усан бар шарыг даган анжиж чирч газар хагалсаар л явлаа. Тэр тариачин улам яаруулан өдрийн хагас өнгөрөхөд тарианыхаа талбайн тэн хагасыг хагалсан байжээ. Муурыг дэрэгдүүрээ зэрэгцэнгүйж өнгөрөхөд бар миний ихчийн хүү минь ээ, танай эзэн ч намайг сулж тавих болоогүй юу гэж аяархан асуулаа. Муур чамайг яг л над шиг жижигхэн болохоор тавьж явуулах байхаа гэхэд бар бүр сандран би ятраад хариггүй ойчхон байна шүү дээ. Хэрвээ харахгүй ултлаа ажилуулах юм болж лав чамаас жижигхэн болох байх гээд толгоогоо өнжүүлэн зүтгэсээр байлаа. Арай гэж үтшийн бүрэн хий болоход тариачин гэр барын хүзүүнээс сая бойлгоо авч чамайг дахин энэгээр ирвэл 3 өдөр дараалан газар хагалуулна шүү гэхэд бар санд мэд цугцаар бүдүүн модон дор орж нуугдан хилэн унжуулан ахилсаар 3 өдөр 3 шөнө хэвтжээ. Барыг үтсэн хэрээнүүд энэ бараа доохин гээд нүдийн нухах гэж сүргэрээ дайрав. Бар арай ядан сүүлээрээ тэднийг үргэж байлаа. Эннээс хойш бар нэгч удаа тэр тосгоны тарианы талбайд орж ирж байгаагүйгээр барахгүй дайралтсан араатнуудад хэрвээ хүний бараа харагдвал зугтааж байгаарай. Хүн хүч гэсэн ухаантай шүү. Бид нар тэдэнтэй үзэлцээд ямар ч нэмэр болохгүй гэж захидаг болж гинэ.